За ерөнхийдөө бол шинэ жилийн үнийн хуулийг батлах гэж явуулах гэж нэлээ оролцсон л да. Тэгэхээр ардчилсан намын бүлэг бол одоо арт хүн шүүмжилдэгэ. Баярын өмнө ийм хууль батлаад явах нь буруу энэ гэж ярьдаг. А энэ байдлаас бол одоо ардчилсан намын бүлэг бол аварч чадлаа. Тэгээ энэ хуулийг нэлээ нягтны амбаа сайхан хэлцээл явах боломжийг бүрдүүлж чадлаа гэж үзэж байна. За тэгээд одоо гадаа байгаа нөхцөл байдал энд зүйлүүдээс болоод их олон юм ил болж байна. Энэ ардын нам яаж ялзарсан? Энэ улс орон ямар байдалтай байгаа? Энэ эрүүл мэндийн тогтолцоо яаж унсан? Авлиг албан тушаал хэрэг яаж цэцгэлж байгаа? Энэ үгд одоо ард түмэнд хэл боллоо. Монголын нийгэм бол өнөөдөр дэсрэхэд бэлэн болсон дартай торох шиг л байна. Гурван хүний нэг ядуу байсан бол одоо хоёр хүний нэг нь ядуу ажилгүй орлогогүй олон мянган аж ахуй нэгжүүд хаалгаа барьж байна. За тэгээ арай гэрэл гэгээтэй юм бол энэ шүүхийн шудраг болох гэж байна гэсэн энэ зүйл яригдчихж байгаа. Энд дэргэд итгэж хүлээж байна. За засгийн газраас орж ирсэн хуулийг үндсэндээ баг өөрчилчлөө. Тэгэхээр энэ ажлын хэсэг бас нэлээд сайн ажиллаад байгаа гэж ойлгож байгаа. Тэгээ гэхдээ энийг цаг хугацаа харуулна. За хэдийгээр шүүхийнхаа хуулийг сайхан болгосон сайн болгосон гэдэг зүйл маань дараа цаг хугацаагаар харагдана. Миний үед 2016 онд шүүхийн хараат тус тогтолцоо бол 70-80 байсан. Одоо 120-д орцсон байгаа. Яаж муудахсан бэ гэдэг нь ингүүрэ харагдаж байгаа. За тэгээд энэ хуулийг баталсны дараа нэг сайн сайхан болно гэсэн хүлээлт байгаа. Тэгээ энэ дээр бол хонхон дугуурхаар дамран таг. Дамран дугуурхаар хонхон ингэж таг болж болохгүй. Тэгээ энэ юм чи хийж өрөн байж ажилт юм аа. Тэгээд одоо тухайлбал одоо эрүүгийн хуулийг самраа тавьчихсан. Тэгэхээр шүүгчнэрийн хэрэгэлдэг хуулиуд нь бас нэлээ сайжирч чадсан уу? Чадаагүй байгаа шүү дээ. Тэгээд буруутгадаг нэг юм байна. Эргөө буруутгадаг. Шүүгч нарыг буруутгадаг. За арчилсан намын бүлгийг буруутгадаг. За намайг буруутгадаг. Ийм ихгүй маягаар хол явахгүй. Та нарт одоо бүх юм байсаар байтал буруу зөрүү юм гаргадаг юм байна. За би энэ дээр юу хэлэх гэж байна вэ гэхээр 2016 оны улсын хурлын 42 дугаар тогтоол байгаа. Тэрвэр одоо 699 шүүгч байх хэвээр. Гэтэл одоо 518 ажиллаж байна. Тэгэхээр нөгөө хэргийн ачаал ямар байна? За хоёр дагаад одоо шүүхийг хамгаалдаг маршлын алба гэж байх хэвээр. А шүүхийн барилга байшин байх хэвээр. Сүүлийн хэдэн жил шүүхийг дандаа төсвөр нь